Энэ бол 1651 онд Түүхч Лувсан Данзангийн бичсэн Эртний хаадын үндэслэн төр ёсны зохиолыг товчлон хураасан Алтан Товч хэмээх оршва судар юм. Лув Алтан Товч нь Монголын нууц товчооны 282 зүйлээс 233 зүйлийг бараг тэр чигээр нагуулсан түүний Монгол үсгээр үлдсэн нэг юм их бичмэл юм. 2011 онд Нэгдсэн үндэсний байгууллагын ЮНЕСКОгийн дурсамжийн үеийн жагсаалтанд алдаа ёсоор орсон.